Нийслэл ерөнхий боловсруулын 71-р сургууль 16 дахь жилдээ биеийн тамирын заалгүй хичээлдэж байгаа юм байна. За биеийн тамирын хичээлийг өнгөрсөн хугацаанд коридорт хувц солихоронд эсвэл хичээлийн ангид анхимд заасаар иржээ. За уг нь спорт заалны барилгын ажил эхэлсэн ч хизээ ашиглалтанд орох нь тодорхойгүй байгаа юм байна. За үзэгчтэй би нийслэлийн ерөнхий боловсруулын сургуулийн за 71-р сургуулийн за биеийн тамирын хэсэг ордог. За бидний одоо хэлгэрүүлэл биеийн тамирын зааланд бол зогсож байна. Та гайхаж байгаа бох. Яг энэ урт хэсэгт бол нийслэлийн одоо 71-р сургуулийн 1500 орчим хүүхд төлөв биеийн тамирын хичээл ордог байна. За сүүлийн 10 жилийн хугацаанд биеийн тамирын огт заалгүй явж ирсэн энэ сургуулийн хувьд сүүлийн 3 жилийн хугацаанд бол биеийн тамирын багш нар нийлж энэ хэсэг буюу хувц солих энэ хэсгийг биеийн тамирын одоо хичээл ордог заал болох ийм тогтчлтийн ажлыг бол хийснээр за яг энэ хэсэгхээ энэ талбайд бол хүүхдүүд биеийн тамирын хичээлийг орж байгаа гэдэг нь бол ийхүү мэдэгдэж байна. За шинэ биеийн тамирын заалтаа болохоор ийхүү сургууль бол сүүлийн 13 жилийн хугацаанд бол хөөцөлдөж байгаа. За та сүүлийн 5 жилийн хугацаанд шинэ одоо биеийн тамирын заалыг одоо барьж одоо ийм ажил бол эхэлсэн. За гэвчих төсөв мөнгөний асуудлаас үүдээд ийхүү тухайн одоо барилгын ажил бол тагтсан байдалтай байна. Энэ бол заалны хэмжээнээс 2 дахин бага шүү дээ. Энэ бол 9-8 харьцаатай тоггүй. Стандарт болиолын заал бол 9-18 шүү дээ. Тэгэхээр яг нэг хуваасны талд нь л биеийн тамир орж байгаа. Заримдаа энэ биеийн тамир орох тохиолдолд 3-4 анги, 4 биеийн тамир зэрэг ордог энд. Тэгэл хүүхдүүд завсарлана, орон гарна. Ер нь 3 ээлжтэй байсан шүү дээ маань сургалт. 2 ээлжинд шилжээ жоон гай болж байгаа. Хүүхдүүдийн хандлага биеийн тамирт бол сайн. Гэхдээ хангалттай 100% бол орж чадахгүй байгаа биеийн тамир. Би энэ сургуульд ороод 9 жил болж байна. 9 жилийн дотор нэг ч заалгүй байсан. Ерөөсөө дандаа хөв төрүүлж авсан. Тэгээд гадаа талбай болгоод орсон. Тэгээд янз бүрийн заалтай. Тэгээд харахаар би минь ингээ хөгжцөө. Тэгээд бид нар бол ингээ доороо юм жижигхэн нөө юмдаа ингээ байгаал байгаа хөөхгүй юу? Волейболын төр тоглохгүй. Тэгээд дээш ингээ тааз маазан тулаа. Тэгээд өвөлөл тэгэл ер нь л гадаа бол ер нь л орох боломжгүй. Тэгээд энэ хавьд ингээл ер нь л юу гэдэг. Тэгээд хаяада анги мангидаа орох чишний 10 жил сурахтаа ирсэн ганц заалан тоглоогүй. Энэ заалыг одоо 10 жил хүлээж байна. Тэгээд ерөөсөө заал баригдана гээл тэгэл одоолт баригтааг л дараа жил заалт болох нэ гэдэг үг л сонсдог лээс л та. Тэгээ одоо заалтандаа сурч чадаагүй төсөж байгаа гэж харамсалтай л. 5 жилийн өмнө тухайн сургуулийг спорт заалтаа болгох шийдвэр гарч барилгын ажил эхэлсэн ч өнөөдөр хүртэл ашиглалтанд орч чадаагүй байна. За ашиглалтанд орч чадахгүй байгаа шалтгаан нь санхүүжилттэй холбоотой юм. 2019 онд одоо спорт заал урлаг заал цайны газартаа 300 орчим хүүхдийн суудлын өргөтгөлийн барилгыг эхлүүлсэн. Тэгээ энэ барилга маань одоо үндсэндээ 5 жил одоо ингээд явж байна л та. Тэгээд яг хөө ингээд барилгын явц маань хэдий явж байгаа ч гэсэн нөгөө төсөв үртэх нь шууд нөгөө ангалтаа сууж өгөөг учраас жил жилд одоо ингээд жижиг жижиг ингээд суугаад ингээд явдаг. Өвчсөн дүнгээр бол нэг 780 орчим сая төгрөг шаардлагатай байна гэдэг асуудлыг тавиад байгаа. За энэ асуудал маань ерөнхийдөө юу бол одоо гэхээр нөгөө ковид цар тахал хийх гээл тэгээ бараа материал өнөөсөл төсөлөд нөгөө энэ барилга байгууламжийн төсөл арга хэмжээнд дээр нөгөө заавал нэг үнийн зөрүү бодох магадлал их гэдэг асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ төсөл арга хэмжээнд яг энэ 71-р сургууль энэ төсөл арга хэмжээнд нөгөө магадлал бодуулж чадаагүй ч гэсэн энэ хичээлийн жилдээ ашиглалтанд оруулах нь гэсэн тэмэл төлөвлөгөөтэй. Яг одоогор шууд нөгөө эцсийн шийдвэр гарцсан. Ингээд төсвийг ингээд шийдчихнэ гэсэн шийдвэрлээр гараагүй. Тэгэхээр нөгөө улсын төсөв бас тодтол хийгээгүй та хүмүүс мэдчихэж байгаа тийм. Тэр улсын төсөв шууд тодтол хийгээгүй болохоор яг энэ зардлын асуудлыг ханас яа шийдвэрлэх нь тэр шийдвэр нь харах гараагүй л юм л. Спорт заалны стандарт нь 500 м квадратад 30 хүүхэд байхаар тогтоосон байдаг. Зарим 71-р сургуулийн сурагчид 200 м квадратад 70 хүүхэд багтаж ядан хичээллэж байна. За стандартын бус заалтай учраас биеийн тамирын хичээл орж байгаа хувцад за хүүхдүүд бэртэж гэмтсэн тохиолдол цөөнгүй бүртгэгдсэн байна.